Эгчиг үнчин сүрэндээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж дүү мягмар сүрэнгээсэн гэсэн хүндэд тэгэл бэлгэлгээснийг зориулан уламжлахаар эгч рүүн залгаж байна. Мөн үү? Байн сайн мөн үү? Танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Гүнчин сүрэн мөн үү? За баярлалаа. Гүнчин сүрэн мөн үү? Мөн байна. За танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчдон гурван хүмүүн зэйг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг өнөө юмд хүргэе. Аа баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн зацал удастаа мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас элгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Сайн байна. За хинээс элгээж байгаа болов уу гэж бодож байна. Дүү мэгмөр сүрэнд баг та. За тэгэлгүй яах вэ? Хэний ч харцыг өөр дээрээ тогтоох сайхан бүсгүй. Хэн ч харсан намблаг дөрөгтэй гоо бүсгүй. Халд үзэх амьдралд хаширсан томоодсон хариу нэхэг өглөгч их чимэн төвчээрээр тэнхэхийн уучлах сэтгэлтэй нь агуу билээ. Тиймэрхүү амьдрал цөөнгө дохиоход түшээд авах бурхан шиг ихчтэй бич азтай дүүдээ. Сэтгэл нь загаахан сайхан их чимэн сартай шөнийн харгуйд замын сайн гэрэл санаа алдахад аргадаад авах мундаг ихчтэй би азтай хүн шүү. Алдан дэлхийд мэндэлсэн аз жаргалтай сайхан өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү ихчдээ. Таныгаа хүндэтгсэн таны үргэлжлэл дүү мягмар сүрэнгээсэн гэсэн хүндлэл бэлэг ирсэн байна. За баярлалаа. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамжуулаад бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Тэгэхээр та хайртай эрхэм дүүдээ зориулан хэлэх сэтгэлийнх нүгийг энэ мөчид сонсъё. За дүүдээ маш их хайртай шүү. Миний дүү өстой мундаг. Бүхэл зүйлийг санаачилж гинтийн бэлэг дүүрэн байдаг дүүдээ миний дүүч. За тэгээд нэгэн сайхан дуун зацдыг ихчдээ хүндэтгэн зориулсан байш шүү. Та минь харин уцаа салгалгүйгээр уран бүтээл явуулан аван шимтэн сонсоорой. За тэгээ. Жаргал зовлонгон хуваалцдаг би сайхан ихчтэй хүн. Би ч туйлын азтай хүн шүү. Танд маш их хайртай төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Намуухан төлгөөхөн Монгол жонгоо дөрөгтэй хүний төлөөлсөн халуухан сэтгэлтэй хатан бөвөө төлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэхгүй байхын аргагүй хамгаас эрхэм хайртай нандин эгчтэй эгчийн амьдрал гэрмэл хайртай бүхэнд хан цэнгэр уршлангийн хамгал дэгш дэлгэр дүүрэн бүхнийг өрөөн хүсье. Хайртай шүү танд. Ивнийхэн богдоо өдгийг минь нийлбэд ээжийн эцгийд бүвэ хайлсан эрдэнийн янхад ижилсэн ижилсэд ээжийн хайр дээр өслөө хайртай эгчээ эгч минь ээ хайлан бүвэ эгч минь ээ эгч минь аяахан богдоо сэвлэгийг минь нийлвэ аавын эцэгвид айдас үргээсэн алтан янхад ариусан ариусан аавын алган дээр өсөлөө хайртай эгчээ эгч минь ээ хайлан бүвэ эгч минь ээ эгч минь хайртай эгчээ эгч минь ээ хайлан бүвэ эгч минь ээ эгч минь. Гаднаа зэмлсэн ч дотоошогоо өмөлздөг. Газрын ханаас ч зориуд ирдэг. Дэгэлсэн бүхнийг миний төлөө түлхэж чадах тэр л хүн бол миний л эгч юм шүү. Эдэрлэж хэлсэн үгэнд минь гомдохтон дуугаан хураадаг. Хэн хүний өмнө хэдийн л намайг магтдаг. Буруугүй байсан ч буулдгийн уучлал гуйдаг. Бурханаас надад заяасан эрхмийн дэд охин тэнгэр минь. Хажууд минь сэтгэлд минь хаач хизээж төшиг болдог. Хайрыг бүтэн болгож дүүдэн бэлгэлсэн халуун сэтгэлд ухаан заяагчтай хан цэнгэр уршланд байж болох хамгал дэгш дэлгэр жаргал бүхнийг дээдлэн өрөөнхөөсөө хайртай шүү гэжтэй. Халуухан насандаа зулайг минь нийлвэ Хайлган сэтгэлд сургаал дэдэлсэн хаттан дянхад дуудан дуулсан хайрын ингэрт жаргалаа хайртай эгчээ эгч минь ээ хайлан бүвээ эгч минь ээ эгч минь хайртай эгчээ эгч минь ээ хайлан бүвээ эгч минь эгч минь. За тэгээд танд болон таны амьдрал гэр бүлдээ хорвоо ертөнцийн дэгш дэлгэр жаргал бүхнийг өрөн хүсье. Та минь дурсамж дүүрэн сайхан баярлаараа. Баяртай. За баярлалаа. Баяртай. За сэтгэлийн нандин бэлгийг гэрчтэй хүндэтгэн дээдлэн зориулсан эрхэм дэлгэр сэтгэлд дүүдэн дүүгийнх нь амьдрал гэр бүл дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхний дээдийг хүсье.